Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээ өргөхөд бэлэн боллоо. Америкийн нэгдсэн улсын Аризона мужид Меса гэдэг газар байдаг юм байна. Тэнд Трэвис Александр гэдэг 30 настай залуу амьдардаг байлаа. 2008 оны 6 дугаар сарын 4-ний өдөр Трэвисийн сэтгэл санаа үнэхээр сайхан байжээ. Учир нь тэр орой маш чухал уулзалттай байсан юм. Энэ уулзалтыг амжилттай даваад гарчихвал албан тушаал дэвших нь баталгаатай болсон бай. Компани нь түүнд амлалт өгчихсөн байлаа. Бас саяхнаас уулзаж эхэлсэн бүсгүй болон хэдэн найзуудтайгаа хамт Мексик руу аяллаар явах төлөвлөгөөтэй байсан болохоор бүр их догдолж байжээ. Тэр өдөрч бас офис руу ирэхгүй байж болно гэж компани хэлсэн гин. Сайхан завтай өдөр байсан болохоор Трэвис бүх зүйл сэтгэл хангалуун байлаа. Тэр өглөө сэрмэгцээ халуун ус дүүргээд ваннд орохоор болов. Тэгээд аяллаар явахдаа авч явах гэж шинээр авсан камераараа толны өмнө селфи зургууд арсан байна. Тэгж байтал ванны ус дүүрэх үеэр гинэт хаалганы хонх дуугардаг. Ирэх хүн байхгүй гэж бодоод хаалгаар харуул тэрний найз охин Жуди Ариас зогсож байсан юм. Урдчилж хэлээгүй болохоор Трэвис үнэхээр гайхжээ. Тэр байтугай Жуди 1500 км-ийн зайд орших Калифорни мужид амьдардаг. Хоёулаа хоёр өөр хотод амьдардаг болохоор холын харилцаатай байсан юм. Найз охин нь ирсэн болохоор баяртай байх ёстой биз дээ. Гэхдээ Трэвисийн нүрэн дээр нэлээд гайхсан, балмагцсан төрх илт харагдаж байв. Жуди шинэ байдлыг гадарлжээ. Гэхдээ Жуди уур амьсгалыг эвдэхгүй гэж хичээсэн. Би ирчгээд байхад баярлахгүй байгаа юм уу? Намайг санаагүй юм уу? Би чамтай уулзах гэж 15 цаг машин бариад ирсэн шүү дээ гэдэл эрхлэнгүй байдлаар ярьлаа. Тэд 2 жил үргэлжсэн. Эхэндээ нэг хотод амьдардаг байв. Харин 2 сарын өмнөөс Жуди өвгийнхөө амьдардаг Калифорни мужид руу нүүж холын харилцаатай болсон юм. Гэхдээ тэд тогтмол холбоотой байсан сард дор хаяж нэг удаа уулздаг байв. Би холбол сэтгэл холдно гэдэг үг байдаг шүү дээ. Трэвисийн сэтгэл өөртөө шандаж эхэлсэн байлаа. Тэр өөр бүсгүйтэй болцож эхэлсэн. Тэр бүсгүйтэй хамт Мексик руу аялах гэж байсан. Жуди өөртөл Трэвисийн сэтгэл урдын шигэ байхаа болсныг мэдэрч байсан байх. Тийм болохоор харилцаагаа сэргээх гэж Жуди гинэд ирсэн хэрэг. Жуди ядарсан болохоор жаахан амраад явъя гэсэн. Трэвис ч буцаад яв гэж хэлж зүрхлээгүй гэртээ оруулж амраажээ. Жуди дотроо бухимдалтайш тэрийгэ ил гаргахгүй байлаа. Жуди гэртээ арихынхаа өмнө машиндаа суух үедээ нүүрэнд нь инээмсэглэл тодорчихсон байв. Машиндаа суухдаа дуу аялаж, найзуудтайгаа уцаар ярьж баяртай явсан гэдэг. Тэгэхээр Жуди Трэвис хоёр магадгүй эвлэрсэн бололтой. Гэхдээ тэр орой Трэвисийн ажил дээр бөөн шуугиан дэглээ. Трэвисийн оролцох ёстой чухал уулзалтанд Трэвис оролцсонгүй. Компаниас харилцаагаа тасалж асар их хохирол амссан. Трэвисийг тусгайлан ажилд ирэхгүй байж болно гэж өглөөнөөс амраасан нь чухал уулзалтад сайн бэлтгэсэн санаа байсан юм. Уг уулзалтаас хойш Трэвис рүү залгасан ч буцаа авсангүй. Эцэст нь түүнийг албан ёсоор ажлаас нь халсан. Гэхдээ ажлаас нь ч биш хамт Мексик руу явах ёстой байсан найзууд нь Трэвистэй холбоо барьж чадахгүй байв. Тэр бүр аялалд явах өдрөө ч ирээгүй. Ингээд найзууд нь санаа зовон Трэвисийн гэрлөө орсон. Тэд хаалга онгойлгоод орж чадсан. Яагаад гэвэл хаан нууц дэлгүүрээ хийдгийг мэддэг байжээ. Гэтэл гэр дотор баахан цус. Трэвисийн зохицыг угаалгын өрөөнөөс олсон. Трэвис 27 удаа хутгалуулсан байлаа. Хулгай дээр нь биш. Учир нь гэрээс юу ч алга болоогүй байв. Тиймээс цагдаа нар энэ хэрэг ямар нэг хувийн үс санзантай холбоотой юм байна гэж үзсэн. Цагдаа нар Трэвисийн найзуудтай уулзаад түүнд үс сансан хүн байна уу гэж асуухад бүгд л нэгнэр хэлсэн юм. Жуди Ариас. Эндээс л бүх зүйл тодорхой болж эхэлнэ. Трэвис бол 1977 онд Калифорни мужийн Риверсайд хотод төрсэн хүн. Ярих чадвар сайн, бүр стенд-ап комеди хийж байсан гэдэг. Гэхдээ дан ганц комедигаар амьдралаа авч явах боломжгүй учраас өөр ажил хайж байгаад Аризонад нэг хуулийн фермд орсон юм. Харин Жуди Ариас бол 1980 он төрсэн Трэвисээс 3 насаар дүү. Тэр ч бас Калифорни мужийн Саленас гэдэг газар төрсэн. Анхандаа гэрэл зурагчин болох хүсэлтэй байсан ч амьдралын нөхцөл байдлаас болоод Аризонад нүүж ирээд нэг хуулийн газар ажилд оржээ. Ингээд 2006 оны 9-р сард нэг хуулийн семинарт Трэвис Жуди хоёр танилцсан. Нэг салбарт ажиллаж байгаа болохоор яриад сайхан нийлж байлаа. Тэр өдрөө л их татан болсон гэдэг. Трэвис ярих чадвар сайн, харин Жуди хөөрхөн. Тэгээд Трэвисийн яриаг анхааралтай сонсч өгдөг болохоор шууд л үерхэж эхэлсэн. Анх харилцаа нь маш сайхан байсан гэдэг. Трэвис Христийн сүмд явдаг байлаа. Жуди түүнийг бодож түүний шашинд орсон. Тэгтэл жилийн дараа Жуди 1500 км-ийн зайтай өөр газар нүүж хоёр талд байх болжээ. 6 сарын турш хол байсан ч Жуди энэ харилцаа бол тийм амархан нурах харилцаа бишээ гэж итгэж байсан. Жуди Трэвистэй гэрлэн гэж хүртэл боддог байж харин Трэвис өөрөөр боддог байв.
Трэвис найзуудаа Жюдитэй үерхэж байгаа нь зүгээр л зугаа. Гэтэ энэ хүнтэй гэрлэхгүй гэж байнга ярьдаг байжээ. Тэд байнга уулзч чадахгүй болохоор Трэвисийн сэтгэл хөрсөн. Тэгээд л өөр эмэгтэйтэй болзож эхэлсэн байна. Харин Жюди Трэвисийг өөр хүнтэй болсныг мэдэрч байсан. Хэдийгээр тодорхой нотлохоо байгаагүй ч сэжиг авч эхэлсэн. Ингээд Жюди Трэвис болон түүний найзуудын бүх сошиалгуудыг шалгаж эхэлжээ. Эмэгтэйчүүд энэ тал дээр үнэхээр мэрэгчлэлтэн шүү дээ. Жюди энэ үеэр ямар нэг нотлохоо олсон байж магадгүй. Гэхдээ шууд хэн бэ гэж шалгаагаад эхэлвэл өөрөө ч үн цэнгүй харагдана гэж бодсон. Тиймээс тэр Трэвист хаана байна, хэнтэй уулзаж байна, юу хийж байна гэж асууж хяналт тавьдаг болсон. Энэ нь үнэндээ хэтэрхий хяналттай хэцүү харилцаа болж хувиржээ. Хайраасаа болоод Жюди нэг мэдхэд л бүхнийг хянах гээд байнга хардас сэрдээд хит мэдрэмтгий болчихсон байж. Энэ нь Трэвисийг улам холдуулж байв. Жюди ингэж байгаад хамаг юм алдах нэ гэж бодоод сэтгэлийг нь эргүүлж татахын тулд Трэвистэй нүүр түлэн уулзахаар шийддэг. Нүүрээ харуул бүх юм өөрчлөгдөнө гэж найджээ. Тэр өдөр бол 2008 оны 6 дугаар сарын 4. Жюди шөнөжин 15 цаг машин бариад Трэвис дээр ирсэн. Трэвис тэр өдөр ажил дээр очихгүй гэдгийг нь Жюди түүний интернет хаягаас мэдчихсэн байсан. Харин Трэвисийн хувьд бол тэр яг яаж салах вэ гэдэг төлөвлөгөө бодож байв. Гэтэл гинэд хаалгануудад ирчихсэн болохоор үнэхээр зочирдсон. Трэвисийн царайнаас л илт байсан. Жюди гаднаа инээж байсан ч Трэвисийн царайнаас бүх зүйлийг ойлгожээ. Энэ хүн надтай үргэлжлүүлэн уулзах бодлого болжээ гэдгийг тэр мэдэрсэн. Тэгээд л тэр мөчид Жюди шийдсэн юм. Энэ хүн намайг сонгохгүй юм бол би өөр хүнд ч өгч чадахгүй. Тэр хоёр өдөржин хамт байсан. Хоёулаа дотроо өөр юм бодож байлаа. Трэвис бол ингээд өнөөдрийн байдлыг эвтэйхэн давчих юм бол дараа нь түүнд салъя гэдгээ хэлье гэж бодож байсан. Харин Жюди зөвхөн минийх байхгүй юм бол ална гэдэг бодолтой байжээ. Тэр өдөр тэр хоёр хамтдаа орон дээр олон зураг дарсан байна. Зарим нь харуулах боломжгүй зурагч байсан. Бэлгийн хавцаанд орсон зураг нь хүртэл байсан. Хамгийн сүүлийн зураг 1 цаг 50 минут орчимд дарсан байв. Энэ нь Трэвис амьд байсан сүүлийн зураг юм. Харин дараагийн зургууд 5 цаг 22 минут орчим. Тэр үед Трэвис ганцаараа шүршүүрт орж байгаа зургнууд. Эхний хэдэн зураг бол энгийн л зураг мэт. Харин дараагийн зургууд дээр Трэвисийн царай гинэт өөрчлөгдөж түгшсэн, айсан, төрхтэй болсон байв. Эцсийн зураг бол хамгийн цочирдом. Трэвис рүү хэн нэгэн дайрсан мөчийг харуулсан зураг. Тэр үед Трэвисийн мөрнөөс цус урсаж байсан. Зурагны ард талын буланд урт үстэй хүний дүрс буусан байлаа. Энэ зургийг хэн дарсан бэ? Хариулт бол нэг л хүн. Тэр өдөр Трэвисийн гэрт байсан ганц хүн Жюди Ариас. Ингээд энэ зургийг Жюди өөрөө зориуд дараагүй. Камераа санамсаргүй унгах үед санамсаргүйгээр дарсан зураг байсан. Гэхдээ тэр зураг сүлд нь хэрэгт нотлох баримт болчихсон юм. Ингээд л бүх зүйл тодорхой болсон. Тэр өдөр Трэвисийг 27 удаа хутгалж хөнөөсөн алуурчин бол Жюди Ариас байсан юм. Эцсийн эцэст энэ бүх зүйлийг нотолж өгсөн нь тэр камер. Жюди анхны байцаалд орохдоо сүүлчийн удаа Трэвистэй 3 сар дуулсан. 6 сарын 4-нд бол очоогүй, уулзаагүй гэж хэлсэн. Гэтэл яг тэр өдөр Трэвистэй хамт байсан зургнууд, хамт орондоо байж байхдаа дарсан зургууд, шүршүүрийн зургууд ийм илт баримт байхад би уулзаагүй гэжээ. Жюди камер ажиллаж байсныг мэдсэнгүй гэж хэлсэн. Трэвисийг алчхаад тэр камерыг угаалгахын машинд хийж эргүүлээд мэдээж доторх мэдээллийг устгах гэж оролцсон. Камер эвдэрсэн л дээ. Гэхдээ зураг хадгалагддаг SD карт нь бүрэн бүтэн үлджээ. Жюди энэ тухай огт мэдээгүй байсан. Тийм болохоор тийм итгэлтэй бардам шууд худлаа ярьж байжээ. Цагдаа нар түүнд хамт байсан зургнуудыг үзүүлж чи энэ өдөр тэнд байсан нь илт байна. Өөр хинч гэрт ирээгүй гэж тулгсан. Тэгэхэд Жюди гинэт мэдүүлгээ өөрчилж үнэндээ тэр өдөр хамт байсан нь үнэн. Гэхдээ хоёр танихгүй хүн гэрт дайрч орж ирээд Трэвисийг алсан. Би зүхтах гэж байгаад ухаан алдаж унсан. Ухаан орсон хойно Трэвис аль хэдийн нас барсан байсан. Гинт хэрэг үйлцсэн хүмүүс дахиж ирж магадгүй гэж бодоод би айгаад зүхтсан юм гэж ярив. Гэхдээ бид нэг зүйлийг санах ёстой. Жюди Трэвист гомдсон байсан ч гэрлүүгээ буцахтаа дуу аялан найзуудтайгаа хүчилтэй уцаар яриад явсан гэж найзууд нь хэлсэн. Айсан зочсон зүгтэж байгаа хүн ийм байдалтай байх уу? Энэ бол нэлээд зохиомл тайлбар байсан. Цагдаа нар Трэвисийн гэрээг шинжилж үзэхэд гэр доторх хүлэмөр, хурууныхээ ДНК бүгд Жюди Ариасынх байжээ. Тэр гэрт өөр хинч байгаагүй. Тэгээд л мэдүүлэг хоёр дахь удаага худлаа болох нь татлагдсан. Энэ бүхэн болоод өнгөрсний дараа Жюди үсээ будаж зүсээ ургасан. Өмнө нь шаргал үстэй байсан бол гинт хэргийн дараа үсээ хар хүрэн болгож өөрчилжээ.
Учир нь өөрийнх нь үс Тревисийн гэрээс олдвол хэрэгт холбогдно гэж бодсон юм. Бас нэг зүйл, Жуди өөрийнхөө гарыг зүссэн байсан. Тэр туршлахгүй байсан тул Тревисийг хутгалж байхдаа утгаа буруу барьж байгаад өөрийнхөө алгыг зүсчихсэн. Гар зүсэгдсэн байгаа байдлыг үзэхэд хутга буруу буюу эртээ талаа доош харуулж хүчтэй утгалсан бололтой. Тэр энэ шархаа ресторан дотор шил хагарч түүнээс болж гар зүсэгдсэн гэж тайлбарласан. Гэтэл тэрний хэлсэн ресторан гэдэг газар огт байдаггүй газар байжээ. Цагдаа нар ийм худал мэдүүлгийг амархан мэднэ. Яг ийм гэмтэл шил биш хутгнаас л үүсдэг. Ингээд 2008 оны 7 дугаар сарын 9-нд буюу хэргийн дараах яг 1 сарын дараа Жуди Ариасыг Тревис Александрийн амийг хөнөөсөн хэргийн с ิจ гтнэр баривчилсан. Гэсэн ч Жуди мэдүүлгээ дахин өөрчиллөө. Энэ удаад Тревис намайг хүчирхийлсэн. Би зүгээр өөрийгөө хамгаалсан. Энэ бол өөрийгөө хамгаалсан үйлдэл байсан гэв. Хэрвээ анханасаа ингэж хэлсэн бол шүүх хурлын гол маргаан Тревис үнэхээр Жудиг хүчирхийлсэн үү, хамгаалалт байсан уу гэдэг асуудал болох байсан. Гэхдээ тэр аль хэдийн 2 удаа худлаа мэдүүлэг өгчихсөн тул энэ удаагийн мэдүүлэг нь үнэмшилгүй байлаа. Прокурор Тревисийн утсан дээрх сүүлийн 4 өдрийн мессежүүдийг нотлох баримт болгон гаргаж ирсэн. 8000 гаруй мессеж байжээ. Энэ нь өдөрт 2000 гаруй мессеж хүлээж авсан гэсэн үг. Үүнийг хэвийн харилцаа гэж үзэх үү? Энэ бол хартай үүний шинж. Жуди зөвхөн Тревисийг биш, Тревистэй холбоотой бүх хүмүүсийн интернет хуудсыг шалгаж байсан нь батлагдсан. Энэ бол бараг өвчний шинж. Шүүхийн сэтгэл зүйн шинжилгээгээр Жудид ааш амир нь байнга өөрчлөгдөж, доктортой байж чаддаггүй эмгэг онож тавигдсан. Энэ эмгэгтэй хүн нь хаягдхаас айх айдас, өөрийгөө зөвтгөх хандлага, бусдыг хяналттай байлгах хүсэлтэй байдаг. Ингээд тайртай хүнээ алах хүртэл алхам хийх эрсдэлтэй болдог. Жуди бол Тревисийн сэтгэл нь хурж байгааг мэдэрсэн ч үүнийг хүлээн зөвшөөрч чадаагүй. Жуди Тревис өөр эмэгтэйтэй уулздаг гэдгийг гадарлаж байсан тул өөрийг нь хайсанд биш өөр хүнд алдсандаа уужилж чадаагүй. Ингээд тэр аимшигтай үйлдэл хийхээр шийдсэн. Ааш амир нь байнга өөрчлөгдөж доктортой байж чаддаггүй эмэгтэй хүн харилцаан докторгүй болоход сэтгэл хөдлөлтөд автаж өөрийгөө хянаж чадахгүй зүйл хийдэг. Өөрийгөө хамгаалах эсвэл би хаягдаж болохгүй гэсэн сэтгэлээс болж худал ярих, хүч хэрэглэх, хуурч мэхлэх үйлдэлийг амархан хийдэг. Жуди яг үнэндээ бол зүгээр л өөрийн мэдрэмжийг хянаж чадахгүй балчир өгчийг аашилсан. Буруугаач өөр дээрээ биш Тревис рүү чихэж намайг хайсан нь энэ бүхэн болоход хүргэсэн гэж итгэж байжээ. Шүүхтэр прокурор ингэж хэлсэн. Жуди бол Тревисийг хэтэрхий хайрлсан болохоор гэмт хэрэг үлдсэн хүн. Өөрөөр хэлбэл тэр залуу минийх байхаа болсон тодорхой болсны дараа тэр хүн цаашдаа амьд явах ёсгүй гэж бодсон. Ингээд л түүнийг бүр мөсөн устгасан. Жуди өөрөө энэ үйлдэлээ зөвтгөж энэ бүхэн бол намайг голсон Тревисийн л буруу гэж итгэсэн. Өөрийнхөө аллахыг зөв шийдвэр гэж хүртэл ойлгожээ. Шүүхийн танхимд байсан хүмүүс хэлж байлаа. Жудигийн аваар яриа харц гээд бүх зүйлээс нь өөрийгөө хохирогч мэт харагдуулах гэсэн орлолго их тод харагдаж байсан. Нөгөө тээгүр өөрийгөө цэвэрхэн ухаалаг дур булаам эмэгтэй гэж харуулахыг үргэлж хичээдэг байжээ. Ийм ааш аягийг олон хүн нарциссист буюу өөрийгөө хэд төвөөлөгдөг, өөртөө дурлсан хүмүүсийн шинж гэж тайлбарласан. Жуди бүх хугацаанд өөрийгөө буруугүй, харин өрөвдөлттэй эмэгтэй мэтэр харуулахыг хичээж байлаа. Хүмүүсийн анхаарлыг татах, хэвлэл мэдээлэлд сайхан дүр төрхтэй харагдах гээд бүх зүйлд анхаарал хандуулсан. Нарцисс хүмүүс голдуу, би бол онцгой, ухаалаг, үзэсгэлэнтэй хүн. Гэхдээ энэ дэлхий дээр намайг ойлгодгүй гэж боддог. Тиймээс ч би бол өрөвдөлттэй хохирогч гэж харуулахыг оролддог. Шүүх хурал 3 жил үргэлжилсэн. Гэхдээ олон нийт аль хэдийн дүгнэлтээ гаргачихсан байсан. Энэ бол зөв хөв Жудигийн төлөвлөсөн аллага. Тиймээс хүмүүсийн дийлэнх нь энэ хүн аллагын хэрэгээр шийтгэхэд нь бүр цаазаар авахч байж магадгүй гэж хүлээж байлаа. Эцэст нь шүүхээс аллага гэж үзэн бүх насаар хорхиол оноосон. Тэр Аризона мужийн улсын шоронд хоригдсон. Одоогоор бол дав заалдахаар бэлдэж байгаа гэх боловч хэрэг гарснаас хойш 10 гаруй жил өнгөрчихсөн. Хизээ хойно мэдүүлсэн энэ дав заалдах хүсэлт ч зүгээр л бусдын өмнө өөрийгөө дахин нэг удаа өрөвдүүлж харагдуулах арга байж ч болцшгүй. Ер нь бол Жуди анханасаа хайрлаад хаягдсан бүсгүй биш. Харилцаагаа цэвэрхэн дуусгаж чадаагүй эрэгтэйд үс сансан эмэгтэй байсан. Тревис ч бас төгсгөн байгаагүй. Найз охиноосоо албан ёсоор салаагүй байж өөр эмэгтэйтэй уулздаг байсан. Энэ нь ёс зүйн хувьд буруу байж болох ч хуулийн хувьд гэмт хэрэг биш. Тревис ч үнэхээр алдаа гаргасан. Гэхдээ тийм алдаа гаргасан байлаа гэд 27 удаа хутгалуулж амиа алдах хэмжээний шийтгэл хүртэх нь байж боломгүй зүйл. Тэгээд хэрэг явдлын дараа хүмүүс Жудигийн царайг хараад юу гэж байсан гэж ямар үзэсгэлэнтэй юм бэ? Үнэхээр хөөрхөн бүсгүй байна гэж
уулга алдаж эхэлсэн. Бүр Жүүдийн ямар ч гэмгүй ийм царайтай хүн ална гэж юу гэсэн хүмүүс ч гарч ирсэн. Түүнийг дэмждэг Пен клуб хүртэл харсан. Жүүдийг цагаатга гэдэг хөдөлгөөн хүртэл өрнөжээ. Харин прокурор нүдэн дээрх бүх нотлогоо, камерын зураг, гэрчийн мэдүүлэг, удамшлын сэтгцэн эмгэг энэ бүхнийг тоохгүй зүгээр хөөрхөн байсны төлөө гэмгүү гэж бодож байгаа хүмүүс бол илий балаа юмнууд гэв. Сонирхуулахад Солонгос усад бас үүнтэй төстэй зүйл байсан. Хэдийгээр аллах биш ч гэлээ гоо зөвслөнтэй гэмт хэрэгтэн гих ойлголт анх бий болсон. Михэ гэд нэртэй эмэгтэй байсан. Найз залуутайгаа хамт машинаар явж байхдаа нэг хүнийг хутга барьж сүрдүүлж мөнгө дээрэмдээ цугцсан. Гэхдээ дээрмийн хэрэгээр 90 сурвалжлагдаж байсан. Гэхдээ тэрний зураг нийтэд цацагдмагц. Ийм хөөрхөн хүн тэгж чадах уу? Ямар хөөрхөн охин бэ гэд л хүмүүс шүүгэж эхэлсэн. Бүр Пен клубч байгуулагдаж 6000 гаруй хүн гишүүн болсон. Тэр хүнийг буруу зүйл хийсэн ч хөөрхөн юм чинь яах вэ гэд дэмжиж байсан. Гэхдээ энэ Пен клубуд дүүлэн дэгдээснээр цагдаа нар Михегийн байршлыг тогтоож чадсан. Ямар тааш нүүр царай нь алдартай болохоор зүгтгаж төвөгтэй болдог юм байна л та. Гэхдээ тэр Михе намайг хөөрхөн болохоор уучлал гэж байгаад би гайхсан гэж хэлж байсан. Харин Жүүди бол тэгж хэлэхгүй л дээ. Тэр лав би хөөрхөн юм чинь гимгүү гэж хэлэхээс буцахгүй л юм ихтэй. За ингээд өнөөдрийн бичлэг энэ хүрээ дуусаж байна. Дараагийн бичлэгээр уулзцгаая.